Ямар зөв новш вэ? Над гүгээр сайхан амьдрах чи харна новш новш. Яасан бэ чи юу болсон? 50 сая дээр л да. Чи салчлаа. Новш чи шууд хайдаг байгаа намайг. Чи дайм татчих. Тата. Аялаа мэдв. Маа нэг найз хүүхэн байдаг аахгүй. Тэр над руу залгаад танаа нөхөр чинь буудалд байх юм би хаягаар нь яваад очлоо. Ямар зөв новш вэ? Тэгсэн чинь буудалд 3-ын 3 Хүүхэнтэй байсан юм уу? Залуутай. Покер тоглоо сууж ин гүлижээ давшчаар. Яваад орлоо тэгсэн чинь намайг амар ууртай босч ирсэн дээ. Гараад уншихаа. Зөгцөн үү? Тэрээд авсан. Тэрээд авсан тэгэл. Урдаас ийм зузаан мөнгөөр покер тоглоо. Яг миний нүдэн дээр Зөгцөн үү? Гурав нуглаад олсон. Гурав. Тэгэл хаягдчлаа гэж. Гэхдээ энэ чи хаягдах шалтгаан биш юм биш үү? Яг тэ их чи нөгөө олсон мөнгийг хэлэхгүй үржихгүй. Тэгэл хаягдчихгүй. Сүү. Нийт өстө өнөөдөр хөөх хөөхөн банд нар байл дуудараа заяа гэсэн. Дагаа дагаа л явчихна. Тэ шиг л юм уу навшиг над гоо сайхан амьдрах нь харна. Юу юм тэр ста нэм өстэй тэр.